Сайн байцгаана уу? Энэ удаагийн зөвлөгөөгөр доогол мөр болон мөр хоорондын зайг хэрхэн автоматар тогтоох талаар хурвья. Лейаутсны параграф хэсэг дотор за энэ баруун доош харсан сул дээр дарна. За alignment за ихэнх тохиолдолд бид нар бол тэгшлэн сонголт хийдэг. Text мэн тэгшлэн justified сонголт хийгээд intention гэдэг бол доогол мөр гэсэн үг. За энийг зүүнээс за энэ by гэдэг хэсэг дээр first line буюу за тухайн одоо хэсэг параграфын ихний мөр дээр 0.5 см-аар 0.5. Энэ бол стандарт хэмжээ шүү 0.5 гэдэг. Дугуул мөрний хэмжээ. За spacing гэдэг маань бол мөр хоорондын зай. Single гэдэг нь бол бидний хэлэлгээр 1.5, 115 гэж байхгүй байна. За зарим тохиолдолд at least тэдэн point гэсэн хэмжээ байх юм бол at least-ийг сонгож байгаа тухайн хэлбэржүүлэлтэнд заагдсан point-ийг сонгоо явчих боломжтой. За бидний тохиолдолд бол 1.5-ыг сонгоо явчих. За тэгээд сонголтоо хийж дуусаад set as default-ыг дараад all document based сонголт хийгээд octave. За ингээд анхдагч байдлаар бол бид мөр хоорондын зай болон доголд мөрний хэмжээг тохируллаа. Дараагийн удаа бордоо нэхэд бүх зүйл сайн тохирсноор байх болно.